Бид гурвын гол зорилго бол зандага тайлах. Зандаг уу? Таяач нэ бистам. Ари бич цаалтан чи зандага тайлах гэж байгаа юм шиг. Зандага юу юм? Энэ манай найз байгаама. Тэгэд модель мохман гэдэг ютубер инфлюенсер сайхан сэтгэл амьтан дайрсаа ороогаараа авахгүй хаал болгүй жинхэнэ жигээр талаагаа та. Ямар дүр төрхтэй мал байж чи? Ийм сайхан боломж алдах тийм би. Манайха би чадчлаа. Зусара тэрлж явах уу? Тэш юм хүлэмэ. Virgin Voice Club 5 сарын 17-наас бүх IPTV-гээр.